Ивэнтлэгч жимсэн ямттай цай бисти. Энэ нутагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар иргэн уулзлаа баяртай үзэгчтэй. Энэ бол My Boy Show-ны 2 дугаар шат. Аргамаг хүлэгмэн гадаа ирэх шиг амгаага заажлан өөрсгөн сонсогдно. Аглаг ханган гертэ арах шиг нэг гангийн үнэр анхилана. Сайхан бүсгүй хажууд минь байх шиг сарын газраас нүдэн торомож саруул таламын хаян бог шиг сахиан сүвшээн нүрийг минь дивээн Амин. Зэр ним гарагт 19 цаг 30 минутаас